Амжилтын энэ тарин нь зорилгодоо хамаг анхаарлаа төвлөрүүлж, өөрийн боломжуудад итгэх танд туслах эерэг үгсүүд юм. Эдгээр үгс нь танд өөртөө итгэх итгэлийг бий болгох эсвэл одоо байгаа итгэлийг тань бататгахад тань туслана. Та эдгээр үгсүүдийг дагаж хэлэх эсвэл зүгээр сонссон ч болно. Сонсох үедээ таны далд ухамсарт автоматаар нөлөөлж, таны хүссэн үр дүнг бага багаар татаж байдаг. Бататгал үгсийг сонсоход хамгийн хүчтэй нөлөөлдөг үе бол унтахын өмнө эсвэл яг өглөө дөнгөж босоод сонсоход хамгийн үр дүнтэй байдаг шүү. За, одоо бататгал үгсээ хэлж эхэлцгээе. Би амжилттай, сайхан сэтгэлтэй хүн. Би амжилттай, сайхан сэтгэлтэй хүн. Би амжилттай, сайхан сэтгэлтэй хүн. Би итгэлтэй, хүчтэй хүн. Би итгэлтэй, хүчтэй хүн. Би итгэлтэй, хүчтэй хүн. Би өдөр өдрөөр бүх талаараа сайжирч байна. Би өдөр өдрөөр бүх талаараа сайжирч байна. Би өдөр өдрөөр бүх талаараа сайжирч байна. Би амьдралынхаа бүхий л хэсэгт сэтгэл хангалуун байдаг. Би амьдралынхаа бүхий л хэсэгт сэтгэл хангалуун байдаг. Би амьдралынхаа бүхий л хэсэгт сэтгэл хангалуун байдаг. Би бүрэн дүүрэн хангалуун, аз жаргалтай амьдардаг. Би бүрэн дүүрэн хангалуун, аз жаргалтай амьдардаг. Би бүрэн дүүрэн хангалуун, аз жаргалтай амьдардаг. Би өөртөө болон бусдад тустай зүйл өдөр бүр хийдэг. Би өөртөө болон бусдад тустай зүйл өдөр бүр хийдэг. Би өөртөө болон бусдад тустай зүйл өдөр бүр хийдэг. Би маш олон хүнд тусалдаг. Би маш олон хүнд тусалдаг. Би маш олон хүнд тусалдаг. Хүмүүст туслах бүр надад маш сайхан энерги мэдрэгддэг. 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 Би өөрийн дуртай зүйлсээ хийдэг болсноор мөнгө над руу байнга уурсан орж ирдэг болсон. Би өөрийн дуртай зүйлсээ хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би өөрийн дуртай зүйлээ хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовохгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг болсон. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг урсан орж ирдэг болсон. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовохгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг болсон. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг орж ирдэг. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовохгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг орж ирдэг. Би хүмүүст туслаж амьдралд нь эерэг нөлөө үзүүлдэг. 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 Миний өдөр бүр гайхалтай. Миний өдөр бүр гайхалтай. Миний өдөр бүр гайхалтай. Миний өдөр бүр гайхалтай. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би биеэ даасан бөгөөд саад бэрхшээлүүдээс суралцаж, харин түүнийг өсөхөд минь туслах хэрэгсэл болгон ашигладаг. Би биеэ даасан бөгөөд саад бэрхшээлүүдээс суралцаж, харин түүнийг өсөж дэвшихэд минь туслах хэрэгсэл болгон ашигладаг. Би биеэ даасан бөгөөд саад бэрхшээлүүдээс суралцаж, харин түүнийг өсөж дэвшихэд минь туслах хэрэгсэл болгон ашигладаг. Би ухаалаг, аливаа зүйлд маш тайвнаар хандаж чаддаг. Би ухаалаг, аливаа зүйлд маш тайвнаар хандаж чаддаг. Би ухаалаг, аливаа зүйлд маш тайвнаар хандаж чаддаг. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Би ямар ч тохиолдолд дотоод сэтгэлээ удирдаж чаддаг. Би ямар ч тохиолдолд дотоод сэтгэлээ удирдаж чаддаг. Би ямар ч тохиолдолд дотоод сэтгэлээ удирдаж чаддаг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа зөв сонголтуудыг хийдэг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа зөв сонголтуудыг хийдэг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа зөв сонголтуудыг хийдэг. Өдөр бүр би өөрийн зорилгоо биелүүлэхийн тулд зорилгынхоо төлөө ямарваа нэг зүйлийг хийдэг. Би өдөр бүр өөрийн зорилгоо биелүүлэхийн тулд зорилгынхоо төлөө ямарваа нэг зүйлийг хийдэг. Би өдөр бүр өөрийн зорилгоо биелүүлэхийн тулд зорилгынхоо төлөө ямарваа нэг зүйлийг хийдэг. Миний бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би өөрийн бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би бодол болон үгсийнхээ хүчээр одоогийнхоо амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би өөрийнхөө дотоод дуу хоолойдоо итгэж, юунд ч хүлэгдэхгүйгээр эрх чөлөөтэйгээр амьдарч байна. Би өөрийнхөө дотоод дуу хоолойдоо итгэж, юунд ч хүлэгдэхгүйгээр эрх чөлөөтэй амьдарч байна. Би өөрийнхөө дотоод дуу хоолойдоо итгэж, юунд ч хүлэгдэхгүйгээр эрх чөлөөтэй амьдарч байна. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би өөрийгөө уучлаж аливаа хязгаарлагдмал бодлын хараат зүйлсээс өөрийгөө чөлөөлж байна. Би уучлалыг хүлээн авах бас өгөх хэрэгтэй. Би өөрийгөө уучлаж аливаа хязгаарлагдмал бодлын хараат зүйлсээс өөрийгөө чөлөөлж байна. Би уучлалыг хүлээн авах бас өгөх хэрэгтэй. Би өөрийгөө уучлаж аливаа хязгаарлагдмал бодлын хараат зүйлсээс өөрийгөө чөлөөлж байна. Би уучлалыг хүлээн авах бас өгөх хэрэгтэй. Миний бие сэтгэл өдрөөс өдөрт эдгэрч байна. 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 Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрөөлөх болно. Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрөөлөх болно. Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрөөлөх болно. Би өөрийн хүссэнээрээ амьдарч хүссэн зүйлсээ бүтээж байна. Би өөрийн хүссэнээрээ амьдарч хүссэн зүйлээ бүтээж байна. Би өөрийнхөө хүссэнээрээ амьдарч хүссэн зүйлсээ бүтээж байна. Би дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлийг тайвнаар даван туулж гардаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлийг тайвнаар даван туулж гардаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлийг тайвнаар даван туулж гардаг. Би дотоодоосоо гэрэлтэж, бусдын сүнсийг дулаацуулдаг. Би дотоодоосоо гэрэлтэж, бусдын сүнсийг дулаацуулдаг. Би дотоодоосоо гэрэлтэж, бусдын сүнсийг дулаацуулдаг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг шиг бусдыг бас хүндэтгэж харьцдаг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг шиг бусдыг бас хүндэтгэж харьцдаг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг шиг бас бусдыг хүндэтгэж харьцдаг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртэйгөө харьцуулдаг. Хүн бүр өөр гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртэйгөө харьцуулдаг. Хүн бүр өөр гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртэйгөө харьцуулдаг. Учир нь хүн бүр өөр гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Би оюун ухаан, бие махбод сүнсээ байнга усалж тордож байдаг. Би оюун ухаан,. Бие махбод сүнсээ байнга гусалж тордож байдаг. Би оюун ухаан, бие махбод сүнсээ байнга гусалж тордож байдаг. Миний амьдрал утга учиртай. Миний амьдрал утга учиртай. Миний амьдрал утга учиртай. Миний хийж байгаа зүйл утга учиртай. Миний хийж байгаа зүйл утга учиртай. Миний хийж байгаа зүйл утга учиртай. Миний үйлдлүүд утга учиртай. Миний үйлдлүүд утга учиртай. Миний үйлдлүүд утга учиртай. Өглөөний нэг жижиг эерэг бодол тухайн өдрийг өөрчилж чаддаг гэдэгт итгэдэг учраас би өдөр бүр өөртөө эерэг сайхан үгсийг хэлж эхлүүлдэг. Өглөөний нэг жижиг эерэг бодол тухайн өдрийг өөрчилж чаддаг гэдэгт итгэдэг учраас би өдөр бүр өөртөө эерэг сайхан үгсийг хэлж эхлүүлдэг. Өглөөний нэг жижиг бодол тухайн өдрийг өөрчилж чаддаг гэдэгт итгэдэг учраас би өдөр бүр өөртөө эерэг сайхан үгсийг хэлж эхлүүлдэг. Аз жаргал бол сонголт. Тиймээс өдөр бүр аз жаргалтай байх сонголт хийдэг. Аз жаргал бол сонголт. Тиймээс би өдөр бүр аз жаргалтай байх сонголт хийдэг. Аз жаргал бол сонголт. Тиймээс би өдөр бүр аз жаргалтай байх сонголт хийдэг. Аз жаргал бол сонголт. Тиймээс би өдөр бүр аз жаргалтай байх сонголт хийдэг. Би амжилтанд хүрэхэд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би амжилтанд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би амжилтанд хүрэхэд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Энэ дэлхий дээр зөвхөн биелж хийж чадах зүйлс бий. Тиймээс би энд байна. Би энэ дэлхий дээр зөвхөн би л хийж чадах зүйлс бий. Тиймээс би энэ дэлхий дээр байна. Энэ дэлхий дээр зөвхөн би л хийж чадах зүйлс бий. Тиймээс би энд байна. Энэ дэлхий дээр зөвхөн би л хийж чадах зүйлс бий. Тиймээс би энд байна. Энэ дэлхий дээр зөвхөн би л хийж чадах зүйлс бий. Тиймээс би энд байна. Би алдаанаас айдаггүй. Би алдаанаасаа суралцаж тэдгээрийг эерэг үр дүнд хүргүүлдэг. Би алдаанаас айдаггүй. Би алдаанаасаа суралцаж тэдгээрийг эерэг үр дүнд хүргүүлдэг. Би алдаанаасаа айдаггүй. Би алдаанаасаа суралцаж тэдгээрийг эерэг үр дүнд хүргүүлдэг. Өнөөдөр би бүхнийг хийж чадахгүй ч жижигхэн ч гэсэн алхам хийх боломжийг өөртөө бий болгодог. Өнөөдөр би бүхнийг хийж чадахгүй ч жижигхэн ч гэсэн алхам хийх боломжийг өөртөө бий болгодог. Өнөөдөр би бүхнийг хийж чадахгүй ч жижигхэн ч гэсэн алхам хийх боломжийг өөртөө бий болгодог. Хэрэглэдэг зүйлс, сөрөг харилцаа, таагүй бодлоо тавьж явуулах нь надад маш их тайтгаргалыг өгдөг. Хэрэглэдэг зүйлс, сөрөг харилцаа, таагүй бодлоо тавьж явуулах нь надад маш их тайтгаргалыг өгдөг. Хэрэглэдэг муу зүйлс, сөрөг харилцаа, таагүй бодлоо тавьж явуулах нь надад маш их тайтгаргалыг өгдөг. Чимээгүй байдалд хүч байдаг. Хэт чанга байх нь эмзэг байдлыг авчирдаг. Чимээгүй байдалд хүч байдаг. Хэт чанга байх нь эмзэг байдлыг авчирдаг. Чимээгүй байдалд хүч байдаг. Хэт чанга байх нь эмзэг байдлыг авчирдаг. Өнөөдөр болж буй бүх зүйл нь ямар нэгэн шалтгаанаар болж байдаг гэдэгт итгэдэг. Өнөөдөр болж буй бүх зүйл нь ямар нэгэн шалтгаанаар болж байдаг гэдэгт итгэдэг. Өнөөдөр болж буй бүх зүйл нь ямар нэгэн шалтгаанаар болж байдаг гэдэгт итгэдэг. Би хүсэл эрмэлзэл, хүч зоригоор дүүрэн. Би хүсэл эрмэлзэл, хүч зоригоор дүүрэн. Би хүсэл эрмэлзэл, хүч зоригоор дүүрэн. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд би өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд би өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд би өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Би зөөлөн сэтгэлтэй байж хил хязгааруудаа бат бөх барьж чаддаг. Би зөөлөн сэтгэлтэй байж хил хязгааруудаа бат бөх барьж чаддаг. Би зөөлөн сэтгэлтэй байж хил хязгааруудаа бат бөх барьж чаддаг. Би мөрөөдлийн бизнесээ эрхлэх хүчтэй. Би мөрөөдлийн бизнесээ эрхлэх хүчтэй. Би мөрөөдлийн бизнесээ эрхлэх хүчтэй. Амжилт намайг алхам бүрт дагадаг. Амжилт намайг алхам бүрт дагадаг. Амжилт намайг алхам бүрт дагадаг. Би илүү сонсож бага ярьдаг. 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 Би хайр болон эерэг энерги байнга цацруулдаг. Би хайр болон эерэг энерги байнга цацруулдаг. Би хайр болон эерэг энерги байнга цацруулдаг. Би өдрөөс өдөрт амар амгалан мэдэрч байна. Би өдрөөс өдөрт амар амгалан мэдэрч байна. Би өдрөөс өдөрт амар амгалан мэдэрч байна. Би хэцүү нөхцөлд ч өөрийгөө удирдаж чаддаг. Би хэцүү нөхцөлд өөрийгөө ч удирдаж чаддаг. Би хэцүү нөхцөлд өөрийгөө удирдаж чаддаг. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би өөрийн хурдаар өсөж дээшилж байна. Би өөрийн хурдаар өсөж дээшилж байна. Би өөрийн хурдаар өсөж дээшилж байна. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд бий. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд бий. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд бий. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би тэвчээртэй агаад амьдралынхаа бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би тэвчээртэй агаад амьдралынхаа бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би тэвчээртэй агаад амьдралын бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би хайр болон энэрэлийн хүчээр илүү сайхан ертөнц байгуулж болно гэдэгт итгэдэг. Би хайр болон энэрэлийн хүчээр илүү сайхан ертөнц байгуулж болно гэдэгт итгэдэг. Би хайр болон энэрэлийн хүчээр илүү сайхан ертөнц байгуулж болно гэдэгт итгэдэг. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Өөрийгөө хайрлах аялалд төгсгөл гэж байхгүй. Өөрийгөө хайрлах аялалд төгсгөл гэж байхгүй. Би дотоод гоо үзэсгэлэнгээ гэрэлтүүлж байна. Би дотоод гоо үзэсгэлэнгээ гэрэлтүүлж байна. Би дотоод гоо үзэсгэлэнгээ гэрэлтүүлж байна. Би ямарваа зүйлсийг хийхдээ алхам алхмаар бага багаар хийдэг. Би ямарваа зүйлсийг хийхдээ алхам алхмаар бага багаар хийдэг. Би ямарваа зүйлсийг хийхдээ алхам алхмаар бага багаар хийдэг. Би одоогийн байгаа зүрх бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Би одоогийн бие махбод болон сэтгэл байгаа төрхтөө сэтгэл хангалуун байдаг. Би одоогийн байгаа төрх болон бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Би одоогийн байгаа төрх бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Миний сэтгэл санаа эрүүл мэнд хамгийн чухал учраас дотоодын амар амгалан нэг тавьдаг. Миний сэтгэл санааны эрүүл мэнд хамгийн чухал учраас би дотоодын амар амгалан нэг тавьдаг. Миний сэтгэл санааны эрүүл мэнд хамгийн чухал учраас дотоодын амар амгалан нэгт тавьдаг. Би тэсвэр хатуужил амар тайвнаар аливаа асуудалд хүссэн зорилгодоо хүрч чаддаг. Би тэсвэр хатуужил амар тайвнаар аливаа асуудалд хүссэн зорилгодоо хүрч чаддаг. Би тэсвэр хатуужил амар тайвнаар аливаа асуудалд хүссэн зорилгодоо хүрч чаддаг. Миний хийж бүтээсэн зүйлс маш үнэ цэнтэй гэдэгт итгэдэг. Миний хийж бүтээсэн зүйлс маш үнэ цэнтэй гэдэгт итгэдэг. Миний хийж бүтээсэн зүйлс маш үнэ цэнтэй гэдэгт би итгэдэг. Хийсэн бүтээсэн зүйлээрээ би бахархдаг. Хийсэн бүтээсэн зүйлээрээ би бахархдаг. Хийсэн бүтээсэн зүйлээрээ би бахархдаг. Би өөрийн хийж буй зүйлдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би өөрийн хийж буй зүйлдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би өөрийн хийж буй зүйлдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би бүх харилцаандаа эерэг энергийг ялгаруулдаг. Би бүх харилцаандаа эерэг энергийг ялгаруулдаг. Би бүх харилцаандаа эерэг энергийг ялгаруулдаг. Миний бизнесийн харилцаа, гэр бүлийн харилцаа гайхалтай сайн байдаг. Миний бизнесийн харилцаа, гэр бүлийн харилцаа гайхалтай сайн байдаг. Миний бизнесийн харилцаа, гэр бүлийн харилцаа гайхалтай сайн байдаг. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлдээ талархаж байна. Би бол ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би бол ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би хүчирхэг зоригтой мөн өөртөө итгэлтэй. Би хүчирхэг зоригтой мөн өөртөө итгэлтэй. Би хүчирхэг зоригтой мөн өөртөө итгэлтэй. Би үргэлж хайр аз жаргалыг сонгодог. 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 Би дотоод дахь гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Би дотоод дахь гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Би дотоод дахь гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Таалан сонсонд маш их баярлалаа.